Сайн байна уу? Та бүхэн дээр нэг мэдээг хүргэе. За, CryptoVerse та бүхэндээ хэлж нэг дугаараа хүрэхэд бэлэн боллоо. За, энэ хүү дугаарыг хүргэхээр та бүхний гэр бүлийн гишүүн Skip Ashton-аар сууж байна. За, тэгээд хэрвээ та шинээр Crypto арилжаанд орж эхэлж байгаа бол description-д байрлах Binance-ийн кодыг ашиглаараа ингэснээр та 20% хөнгөлт авах хэрэгтэй болно. Тийм, зарим утас Binance ажилддаг юм байлээ. Банд болсон байдаг. Тэгэхээр бас Bybit ажиллаулж та бас мөндөө орно л ингэ байгаа. Тэгээд аль хэвсэн crypto exchange сонгоод арилжааж хийх боломжтой байна шүү, тэ. За, энэ талаар crypto юу байна да? За, crypto-гоор юу байна гэхээс гадна crypto дээр болж байгаа юмнууд маань яг өмнөх буулрын юмнууд болж байна. За, хин нэг хүн $100 хийгээ тэрийгээ $100,000 болгосон гэдэгт айлхан дүгүүд яг одоо явж эхэлж байна. За, тэрний нэг тод жишээ нөх юм бол $260 $423,000 болгосон хүн байна. За, мэдээж meme coin дээр энэ meme coin болонгууд Joe Biden гэх юм уу. Ихэд бол Joe Biden гэдгийг жоохон үсгийн солиж бичээд тэгээд Joy Biden-ы нэг жоохон тийм мим зургтай, ерхэт бол нэг тийм гараа зурсан юм шиг зургтай ийм Solana based мим койнод аягүй сайн хөсөлттэй явсан байна. За, тэгээд энэ дээр бас нэг Donald Trump их байгаа, Barack Obama, Michael Saylor, Andrew Tate гэдэг хүмүүсийг бүгднийг дагарсан тийм зураг байгаа. Зураг гэх юм бол нөгөө нэг 2012 онд гарч ирсэн Spider-Man гэдгээ санаа авч зурсан зурагнууд. Тэгээд тэр трейдер, тухайн трейдер бол 3 хоногийн дотор $260 $423,000 болгосон байна. Тэгээд энэ 174,900% өсөлтийг үзүүлсэн гэдэг зүйл яригдчихэж байгаа юм. Энэ leverage trade уу? Squall зүгээр spot. Аа, зүгээр spot-оор авсан байсан. Тэгээд ямар ч энэ дэр бас нэг хүн хэлсэн байсан. Kaizen Finance-ийн одоо удирдлагад ажилладаг. Яг энэ meme coin гэдэг зүйлийг бол яг үндэ авах суур шалтгаан тий. Юу нь бол үнэхээр юуч байхгүй. Аа, гихтээ л хүмүүс энэ бүнг хийж чадаад байдаг. Тий. Яагаад гэвэл энэ түүх шүү дээ. Энэ түүхийг сонсож байгаа одоо яг үзэж байгаа сонсож байгаа хүмүүс яг бодол төрж байгаа те. За, багахан хэмжээний meme coin авчиа. Энэ айгүй өндөр өсөлттэй боломжтой гэж магадгүй байдаг гэдэг үднэс нэлээ авч авах. Тэрнээс яг үндэ төсөл мөсөл ард нь юу байдаг яах их юм. Ямарч хүч байхгүй шүү дээ, те. За, одоо тэгээд Solana дээр яг ийм хөө төрлийн meme coin гараад ингэ дээр өсөлт үзүүлж учраас бусад chain-үүд ч гэсэн яг адилхан дуурсан coin-ууд гараад жоохон жоохон өсөлт үзүүлээд явах байх. За, гэхдээ энэ таны ямар нэгэн байдлаар meme coin аваарай гэсэн зөвлөгөө биш. Тэрөөс санхүү зөвлөгөө өгч чадахгүй. Зүгээр явж ирсэн ийм юм болоод өнгөрцөн байна гэсэн үг. Тэгэхээр та энийг сонсож байхад үйл явдлын болоод өнгөрцөн байна. За, энэний дараа бас нэг өөр нэг гоё сонирхолтой байж болохоос мэдэн Manta гэдэг coin гараад airdrop өгөөд бас нэлээд хүмүүс авсан баг тий. За, Manta гэдэг төслийн co-founder Kenny Lee гэдэг хүн болонгууд. За, Ethereum-ийн layer 2 гэж одоо зөндөө олон төсөл байгаас 5 жилийн дараа гэхэд эдний цөөн хөдөлгөлтний гэдэг зүйлийг ярьсан байна. Нийтдээ одоогийн байдлаар Ethereum-ийн layer 2 гэдэг 44 төсөл байгаа. За, энэ чинээс мэдээж Arbitrum номер 1-т явж байгаа. Нийтдээ 14.5 тэрбумын одоо TVL буюу тим 14.5 тэрбумын үнцний бүхий зүйл одоо яг энэ layer 2-д хадгалдаад бас арилж байгаа хэрэгтэй явж байгаа гэсэн үг. За, тэгээд нийтдээ бол ер нь бол Ethereum-ийн layer 2-ын хоёуд дээр 36 тэрбум долларын тим одоо TVL байгаа гэсэн үг. Layer 2-ыг ашиглаад хүмүүс одоо DeFi дээр stake хийгээд ч юм уу маш хэмжээний мөнгө одоо энэ дээр байгаа. Уг нь аягүй донцох зэйл. А, гэхдээ 5 жилийн дараа гэхээр яг одоо байгаа 44-с бол аягүй цөөхөн байна аа. А, тэгээд цөөхөн байх байхдаа одоо Manta ч юм уу өөрөө modular blockchain гэдэг аахгүй юу? Тэрний яадаг вэ гэхэлээр уламжлалт одоо биткойныг та харьцуулах юм бол амархан одоо дээр нь өөрчлөлтүүд хийж болдог. Тэгээд хинэн ялд гэсэн дээр нь одоо өөрчлөлтүүд хийж болохоос гадна аль нь ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулах хүмүүсийн тодорхой байдаг байнга хувьсчих боломжтой гэдэг ч юм уу. Ийм давалт талуудтай. Тэгээд зөвхөн ийм төрлийн modular blockchain-ууд л одоо ирээдүйд байх болно. Жишээ нь одоо Manta, Celestia, Cosmos гэж ирсэн байна. За, тэгээд өөр хэн төсөл ярьдаг яах вэ? Тийм, тэгмүүт нөгөө нэг Bitcoin ч юм уу уламжлалт monolith гэдэг байгаа байхгүй юу? Тэгмүүт энэ дээр нь шүүмжилж хүмүүс гарч ирсэн. За, тэний нэг нь юм бол Solana-гийн одоо стратеги Solana Foundation-ийн стратеги хариуцсан одоо удирдлага байсан хүн болонгууд. За, энэ бол ерөөхдөө зүгээр л маркетингийн л нэг тийм юм явчлаа. Тийм, юм явчлаа. Monolith байна уу, model байна уу яг үүнд тэр нь хамаагүй. Тэгээд ч тухайн сүлжээний амжилт нь бол одоо яг энэ ямар арга хэлбэр хэрэгжилж байгаа бас нэг хідэн гүлээ одоо гүлээ хүмүүс чадвар гарах муутай ч гэсэн биткойн дахмын хүмүүс яваад шүү дээ. Эдгээрээс харахад бол нэг тийм амжилттай бол шууд хамаарал тол биш ээ гэдэг зүйлийг бас ярьсан байна. Ямар хэмээс юм бэ гэж. Тэгээд нөгөө юун дээр бас тэг дутуу юм ирсэн. Кенэл энийг хэлсэн юм бол гот одоо харж байгаа олон layer 2-ууд бол яг өмнө бидний харж байгаа нэг адилхан юм байгаа гинэ. Биткойныг форклоод гарсан төслүүд байгаа. За, тийм биткойн кэш гэдэг юм уу. За, эдгээр бид нар бүгдээрээ тухайн үедээ гараад биткойн дээр нэг жижигхэн өөрчлөлт хийгээл тэгэл ирээдүйд ална гэдэг зүйл яадсан.
За одоо байгалийн үеэр хөвч гэсэндээ яг л тийм байна. Тийм учраас 5 жилийн дараа угсаа цөөхөн байх нь баг ойлгомжтой даа гэдэг зүйл. Тийм ээ. Ер нь бол стермин дээр хоёр шиг бэлтгүү. Ер нь крипто дээр байгаа нийт койнээс нилээдгүй байна. Ер нь тусдаж алга болох нь бол цогцсны асуудал шүү дээ. Яг стерм layer 2 дээр бол сайн байгаа мэт arbitrage сайн байгаа, optimism сайн байгаа. За гараагүй ч гэсэн zk sync бол нилээ. Нэр хүндтэй байх шүү дээ. Тэгэхээр сэдгэр төслүүдээс мэдээж Ethereum layer 2 сайн гэж шууд туйлшаад бүгдэн дээр нь хөрөнгө оруулах нь аягүй эрсдэлтэй. Мэдээж маш судалж агаад арай илүү дажгүй төсөл нь аль вэ гэдэг үзэж агаад бас хөрөнгө оруулалт хийлээж байна. Тэгээ 16 онд бас Ethereum killer гэдэг төслүүдийн жишээнд EOS, NEO гэдэр байжсэн юм байна. Одоо тэр төслүүд бас төрөл нэгтвтэй бос байдаг. За энтэй адилхан ер нь одоо байгаа төслүүд гэсэн нэрлүүд хідэн байх вэ гэдэг нь сонирхолтой тий. За өмнөх 21 онд байсан одоо нэг FTX Virgin Coin байна, Luna байна, бас одоо бол байхгүй л шүү дээ, тийм. Тэгэхээр хичнээн топ байлаа гэдээ бас тим ямар нэг цаг хугацаанд топ байлаа гэдээ ирээдүйн төс тим ямар үйлдэлтэй байна байна гэсэн баталгаа болж чадахгүй үний жишээ баг, тийм. Тэгэхээр хамгийн том баталгаа болж чадах нь одоо Bitcoin анзаараа л орох шүү дээ, тийм. Яг араас нь тийм юм байж болж байна. За тэгээд Америкийн Arizona мужид нэг сахалтай үйл явдал болж байгаа юм байна. Сенат нь юм хэлсэн баг шүү дээ. Тийм, одоо мужийнхаа одоо манахаар болонгууд тэтгэврийн сал юм да. Тэтгэврийн хоёрч тэтгэврийн санынхаа багцад биткойн ETF-ийг багтааяа гэдэг зүйл тухайн мужийн одоо сенатууд хэлэлцээд 16-13 гэсэн салтайгаар дэмжигдээд одоо тэгээд хэрвээ бүр батлагдах юм бол тухайн мужийн одоо энэ тэтгэврийн сангийн шинжилч нар биткойн гэдэг зүйлийг ойлгоод хэдэн хувиа одоо энэ ийшээ оруулах вэ гэдэг. Тэгээд биткойн ETF авч байгаа шалтгаан ихэдээ бол багцаахаа төлжүүлэлтийг нэмэгдүүлээд эслэе бууруулна гэдэг шалтгаанаар юм шиг байна. Тэгээд энэ нь айгүй маш зүг зүйлээ гэдэг байнзар энэ биткойн ETF дэмжигчид бол Twitter орчин бас ярьсан байна. За үнэхээр тийм итгэсэх бас бид нар мэдэхгүй те. Тэтгэврийн сан гэдэг бол ерөөдөө бол зөндөө олон жилийн дараа тэгээд хамгийн гол нь эрсдэл маш багтай. Хүмүүс нэтгэж шүү дээ чинь те. Зүгэл хөрөнгө оруулдаг. Тэгээд биткойн үнэхээр тийм safe биткойн одоо бирж ажиллах сан ETF нь тийм эрсдэл багтай зүйл байж чадахгүй юу? Гэрээ дээр шинжилгээ хийх нэ. За тэгээд NFT marketplace бас сэргсэн. За тэн дээр бас нэг сонирхолтой үйл явдал болсон. NFT дүнд угаасаа Ethereum-дээс сорьсон NFT-нүүд л үргэлж топ байсан. За бүх цаг үеийн NFT борлуулалтаараа Ethereum гэдэг та сүлжээг давах тийм NFT борлуулсан өөр блокчейн байдгүй. Гэтэл саяхан 7 хоногийн топ борлуулалтаараа Bitcoin-дээс сорьсон NFT буюу Bitcoin-ийн ordinals бол давж илүү гарсан байна. 7 хоногийн хугацаанд 169 сая долллартай тэнцэх хэмжээний NFT Bitcoin-дээс сорьсон Bitcoin-ийн ordinals-ийн NFT борлуулагдсан бол Ethereum дээр 162 сая доллар одоо борлуулалт хийгдсэн юм байна. За тэгээд ингээд энэ үзүүлэлт дээр бас ер нь биткойндээ суулсан NFT, биткойны лейер 2 гэдэг тиймтэй төсөл бас аягүй сайн явах юм, явах магадaltaй гэдэг жишээний нэг хэлэл юм болов уу те. Гүүч байж магадгүй шүү дээ. Зөвхөн нийл 7 хоног л илүү гарсан болохоос шүү. Тийм одоо энэ яг нүйл юм яриа л да. За ингээд ингэж яад бас гүүч байж магадгүй. Чи манай хаа юм харсан. А наа чин тэр шургуулгын тэнд байсан байх шүү. Тэр андарын очисно мухардаад байгаас та. Юу нэг Ethereum яг юутай NFT дээр алддаг гэсэн ганц салбар бол юу Solana-гийн network байсан шүү дээ. Тэгээ Solana маань өөр network болоод нэлээд жоохон нэрвэндээ алдаад Magic Eden гэдэг бас marketplace нэлээдг бас сайн явжсэн түүх бас байна. Гэхдээ яг Ethereum бол гүйс чадаг одоо хөртлөө Hobbs-ий дээр Ethereum бол нэлээд давуулаа болсон. Байх одоо сүүлийн үед нэлээд Polygon оршиж байгаа харагдж байгаа тийм. Тэгэхээр биткойн сервис бас сайн мэлрэв байгаа. Тэгэхээр буруу ч хийж магадгүй. Аа, буруу ч хийж магадгүй. Энэ чинь ер нь хувийн хүний бодол цаавал зөв байхаа л үгүй шүү дээ. Өрсөн мэдээг хүн хувийн өөр хүн шүлтээр шүлж байгаа учраас алдаатай бас тийм мэдээлэл хүжих магадлалтай. Тэр ихсэн тооцолж байгаараа. За тэгээд юу Microsoft дахиад нэмж биткойн авна гэдэг зарлж байна. Аа, 700 сая доллартай тэнцэх хэмжээний одоо хувьцаанд хөрөх боломжит үн цаасыг гаргасан байна. За энэгээр босгосон мөнгөөр дахиад биткойн аа гэдэг зүйлийг л ярьж байгаа юм байна. Тэгээд өмнө нь хувьцаагаа зараад биткойн авцсан. Тэгээд одоо харахад бол яг одоо тий. Одоо цаг үед бол энэ хүн ажилтсан байгаа даа шүү дээ. Тэгээд биткойн уналтаа цаг үед бол энэ хүн чинь ямар тэнэг юм бэ гэдэг юм угаасаа яваалсан. Тэг яг нэг хэсэг бол нэг тийм жоок өстэй. Майкл Селлерийг авахулганд нь зөрөөд сел дарах юм л ачтай байдгаа гэж ярьдаг байсан бол одоо хэсэгээр Майкл Селлерийг авч яана гэхэд орой дагаад авч ивэл ачтай хэмжээний мэдээлэл бас нэлээ өгч энэ дөө. Тэр нь бол доллар cost average буюу хувааж аваад байгаа нүр айгүй зөв стратеги болж таарлаа л да. Баг Майкл Селлер дагаж авлаа гэх хүүтэн дагаж аваад 100 доллар чамаг ингээд аваа явьчихсан хүмүүсээ доо ашигтай болчихдог шүү дээ. Ашигтай шүү дээ. За тэгээд өмнөх зах зээлийн үед бүр өмнөх шүү бүр 17 16 тэрнээс ч өмнөх байж магадгүй. Үед явагддаг байсан нэг зүйл дахиад ижилэгдсэн. Тэр нь одоо Солонгост болонгот
зөвхөн дотоодын крипто биржүүдийг ихэд хвчлэн ашигладаг. За тэгвэн гут тэн дээр нь хангалттай нийлүүлэлт байхгүй бол мас үнэн дотоодын биржүүд дээр огцон бууддаг. За энийг бас кимчи премиум гэж нэрлэдэг. Биткойны all time high цаа ивдэгдээд 69-аа тавсан бол солонгос улсад болонгууд 72 сая долларт хүрчээ. За бидний сайн мэдих нөгөө дампуурд FTX гэх топ биржүүд нэг байсан газар ч юу гэдэг гэсэн. Японы зах зээл рүү биткойныг дамжуулаад зардаг гэсэн. Японд дэр ингээд 1000 долларын илүү үнэлгээтэй байгаад байна. Тэнгууд Америкаас авангууд тийшээ авчаад ингээд шийдэж гэж байна. Ингээд зүүн дэр нашиг хийсээр аваад тэр бийж босох хэмжээний нашиг хийсэн байна шүү дээ. Тийм зүйлийг бас ярьдаг. Тэгээд энийг бас ман тодорхой хэмжээний монголчууд ашиглаж ирсэн гэж ярьдэг. Гэхдээ гадны хүмүүс бол одоо солонгос юм шиг бүртгүүлэх баг боломжгүй болсон баха. Тийм төсөлт хийгдсэн баха. Гэхдээ таньд солонгос хүн байх юм бол ийм боломж байна уугүй бас удаад үзэл сонирхолтой. Тийм ашиг гарах ч юм уу ч юм яг мэдэхгүй л байлаа. Зүгээр судлаад үзээрэй те. Бас сайн мэдэхгүй байна. Энэ нь бол дөрөв мэдээ өргөлээ. Дөрүүлээ маш боломжгүй байлаа гэж. За окей. За нэг юм зүйл болсон. Тэгээд дараагийн магадгүй бид те магадгүй бид өгье. Саяны all time хүрээд огцсон юм сонлт шүү дээ. За тэгмүүд энэ дээр ажилтсан нэг зүйл гэвэл маш удаан хугацаанд ерөөсө хөдөлгөн хийгүүсэн биткойны wallet хөдөлгөн эхэллээ гэд. За энэний нэг жишээ нь 14 жилийн турш ямар ч хөдөлгөн хийхгүй байсан. Биткойн wallet address-аас 1000 биткойн орж ирээд биржээр амжилттай зарсан байна гэд. За тэгвэл яг одоо энэ all time high дээр ирж байгаа цагийг өмнө бүр ихт биткойн авсан байсан хүмүүс ашиг авахд маш тохиромжтой зэг гэж үзээд бирж лөө бас тодорхой хэмжээний урсгал орж ирж зарагдсан байна гэдэг зүйлийг хэлсэн байлээ. За би яг одоо ингэ яг all time high хөрөнгөд сая боцсоох. За одоо яах вэ гэж бодсон. Тэгэд яг Schwinn Trader-ийн вебинарыг үзлээ. За яг урдны яг all time high-ийн өмнөх үеийн вебинарыг сонсох юм бол за мэдээж ханш бол дэшиг өссөн. За энэ үед бол хин зарах хамгийн тохиромжтой гэдэг яг одоо ажиллах юм бол маркеттэйг ажиллах юм бол дандаа сайн мэдээ те. За Google Trends харах юм бол мэдээж биткойн хайлт ихссэн. За энэ үед хамгийн их зарах сонирхолтой хүмүүс юу гэдэг вэ гэхээр том value-д зарах сонирхолтой байдаг. Ашиг авах харахад тун тохиромжтой байдаг учраас эндээс бахан зэрэг амлалт орших болов уу гэдэг таамаглан урд нь гарч ирсэн юм байл. Тэрхэд л одоо ингэ харах юм бол яг тэр нөхцөлөд бол нүлэн ажилхан болцсон. Гэхдээ нөхцөлөд л харах юм бол эргээд нөө asset management-ийн том том газрууд маань ETF гаргаж орж ирээд өдрө болгон хэдэн биллион долларын volume орж ирж байна. Тэгэхээр одоо ингээд би ингээд бодсон за биткойн унах нь хэнд ашигтай болж байгаа гэж бодсонгууд нөө BlackRock, OneX ч юм уу те ETF худалдаж авч байгаа хүмүүс тэр asset management хийж байгаа газруудад ийл ашигтай болчих юм бол тэдрүүд ерөөсөө үнэх олохгүй унжил байвал авч л байгаа. Ерөөсөө buy the dip хямдхан авах тусмаа тэд нар сайн болж эхэлж байна. Тэмүүд одоо нөө Twitter дээр байгаа influencer руу заавс нөгөө биткойны магазин ч юм уу те тэд нийт хэлж байгаа юм. BT Black Rocket хямдхан биткойн зараач гэдэг тийм юм одоо урай маягтай маар явж хэлж ил. Наад л хямдхан авах гэдэг нь штэ гэдэг. Хямдхан аваад байна штэ. BT зараач. BT зараач гэдэг тийм их юм авчлаа. За тэгээд scam-ийг нэлээд нэмэгдэж байгаа байх. За энэтэй холбоотой нэг сонирхолтой мэдээ гарсан нь OneCoin гэдэг амар том scam. Одоо крипто дүнд хамгийн том нь багшо. Эсвэл унаа явуулсан болов. За ер нь OneCoin бол хамгийн ядлаа. 4.4 тэрбум долларын scam-цэн гэдэг байгаа. Энэ төслийг одоо нөгөө нэг яг үүсгэн байгуулагч одоо эмхтэй бол одоо энэ алдааг байдаг. За тухайн хүний алга болоход тэр эмхтгийн дүүн гэдэг хүн бол ер нь бол OneCoin-ийн одоо CEO-р баг үлдээд үйл ажиллагаа авч явжсэн. Энэ хүн бол тодорхой хэмжээнд одоо залилан гэдэг зүйлээр орцсон байсан бол сая сулагдаж гарч ирсэн байна. Тэгээд ерөөдөө бол хийсэн үйлдэлт маш гэмшиж байгаа гэдэг тухай ярьслаа өгчээ. За дараагийн мэдээ. Энэ нөгөө нэг Solana Network гэдэг минтэж байгаа холбоотой заяа. Яг л гэхдээ Tether-ийн зүгээс хэрвээ одоо таны ашиглаж байгаа чейн чинь одоо ингээд үйл ажиллагаа зогсоо ч юм уу унтарчих юм бол та өөр чейн дээр UST Tether авах боломжийг нээж өгдөг болсон юм байна. Одоо энэ нь яг сүлээ. Одоо миний одоо яг юу гэдэг нэг чейн дээр байгаа Tether тухайн сүлжээ унтарсанаар ашиглах боломж өгдөг шүү дээ. Тэгвэн гут би яг wallet address өгөөд за энэ миний энэ чейн дээр болгоод одоо Ethereum network төр тагаа 1000 USDT байсан юм аа. За би нэг Tron дээр авмаар байна. Гэтэл Ethereum network ингээд унчлаа. Ингээд цаашаа мэдээлэх юм бол цаатлаас нь шалгаж үзээд тэгвэл таны Ethereum network дэх энэ wallet дээр 1000 долларыг бид ингээд баталгаажуулж чадлаа. Тэгвэл одоо энэ Tron дээр байгаа яг таны гэж баталгаажуулсан энэ wallet руу бид 1000-ыг Tron дээрх 1000-ыг өгё гэд ингээд явах тийм боломжийг ер нь бол туршиж байгаа юм бэлээ. Nice. Тэгэх юм бол одоо ямар нэгэн байдлаар Solana унтарлаа ч юм уу одоо үүнд тийг ашиглах зүйл унтарлаа гэхэд гэс нэг одоо юу гэдэг гэт өсөлтөө хатан шидэх зүйл мэдэхгүй л байл та. Ер нь бол өөр одоо сүлжээнд дээр боломж шүү дээ. Тийм ер нь бол сайн мэдэхгүй л байна. За окей. Гэтэл ингэж хурдан сольчдаг учраас амар. Одоо яг үндэ би MetaMask-аас бас Ethereum-ийн нэтээр байгаа юм. BNB-ийн чанал бас ингэж хөрвүүлэхэд надад аюу
зовиртал энэ одоо зовиртал маш хурдан ингэж сольж чаддаг болчихлоо. Наад хайхан шид нэгэд олон төсөл явьж байгаа. Шид гэдэг олон төсөл шидэх байхаа. Тэгээ яг хинэн шийдэж чадах бол гэдэг нь сонирхолтой те. Одоо юу асан бэлээ? Биткойны ер нь яагаад өсөж байгаа юм бэ гэнгүүт ордоос нь гурван шалтгаан хэлж байгаа гинэ. Нэгдүгээрт нь ETF-аар гарцсан маш хэмжээний мөнгө олж байгаа. Хоёрдугаарт нь крипто сикл гинэ. Энэ бол лонгот 4 жилийн хугацаатай. Одоо 2021 онд бол аягүй сайн өсөлттэй байсан бол араас нь унсан. За тэгээ тэр bear cycle-ын доосод одоо ингэ bull руу орж байна. Тэр cycle эхэлсэн. За 5 дугаарт нь лонгот биткойн өөрөө дайм болон одоо энэ санхүүгийн мөнгөний төвтүүдийн савлгааны үрд хангалттай одоо үнц нь хадгалж чадаад байна гэдэг. За энэний жишээ гэх юм бол Украиныг ер нь л яраадах шиг байлээ. Яагаад гэвэл тэр үед хүмүүс угаасаа долларос илүү крипто ашиглаж донэшн цуглуулж исэн. Тэгээд донэшн ашигласад нь тэрнгүүрэ дэмжилч өөрөө хөнгөө хамгаалж чадсан гэдэг кейсүүдийг бас бодит кейс учраас гэж тавьчих шиг байлээ. Гэтэл одоо бас нэг юм ажиглаж байгаа нь alt all-time high хийсэн. За S&P 500 бас all-time high хийж байгаа. Nasdaq all-time high баг бодлогын хувьд бүх маркет зэрэгэд бүгд олдам хаяагаад тэгэхээр энэ их мөнгө урсгал бүгд нийтдээ тархаад бүгдэндээ нэгж хуваарлагдаад байгаа нас нэг төл юм бабл маягтай бас хүмүүсээж магадгүй те тэгж ажилладаг та магадгүй дээр нас нь сонгуулийн жил болж байгаа учраас мэдээж маркет сайн байх юм мэдээж нөгөө дэвшиж байгаа хүмүүстэй ч юм уу эдийн засгийн байдал талдаа хүмүүстэй нэлээ ирэх нөлөөтэй болчиход байгаа. Тэгэхээр бас энэ он дуустал нэлээ бас хайптай өсөх магадaltaй юм болж байгаа. Тэгээ саний тэр нэг ETF-ийн хэсэг дээр хүчийг нэмэгдүүлэх бас нөгөө нэг бий гарсан. Тэр нь юу байсан бэ гэхэлээр алтны ETF одоо 10 биллион хүрэхийн тулд 2 жил хэцүүлсэн мэт юм л да. А тэгтэл биткойны ETF ихэд 2 сарын дотор тэр зөвхөн BlackRock өдөрч байгаа нь л өдөрч байгаа хөнгө хэмжээ бол 10 тэрбум 2 сарын дотор хүрсэн гэдэг. Бас нөгөө талаараа bubble гэж болно шүү дээ. 2 сарын дотор амар хурдан шууд бах мөнгө ороод ирдэг тийм. Тэгтээ ерөнхийдөө бас ингэдэг үүсэх юм бол бас ETF бодлож авч байгаа хүмүүс бол нэлийн урт хугацааны хөрөнгө оруулалт их туртаа хүмүүс байгаа учраас тийм ч амархан трейдер үуч өдөрт нь аваад зараал сэлдэд авахгүй болов гэж ажиглаж байна. Энэ bull run-ы одоо нэг team нь бол мэдээж meme coin-уд байгаа. За өөр нэг team нь Bitcoin-доос суурилсан DeFi ажлууд байж магадгүй гэдэг Dan Hale гэдэг Bitcoin Maxi гэдэг нэг хүмүүс сайн мэддэг байдаг. За ямар ч гэсэн энэ хүний үзэж байгаа болонгууд хүмүүс одоо байгаа Bitcoin-о барьцаалж зээлхийг хүснэ, зархийг бол хүсэхгүй, барьцаалж зээлхийг хүснэ. Яг л үнц нь өсөх учраас тийм учраас яг одоо биткойнсын DeFi төслүүд бол одоо айгүй тэр bull run-ы үеэр айгүй хүчтэй явах хаа гэдэг таамаг төвшүүлсэн бэлээ. За хэрвээ та иймэрхүү биткойны DeFi төслүүд мэдхгүй бол сайж үзээрэй. Энд нэр хэд нэрүүд гарч иж магадгүй. Яг бас мэдхгүй яа дэр. За ямар ч тач тэгээд bull run албан ёсоор эхэлсэн гэдэг plan B гэдэг биткойны шинжилж бол зарласан байгаа. За ерөөдө юугаар алдартай вэ гэдэг хэлэж stock to flow модель гэдэг зүйлээр айгүй алдартай. За хэдийгээр энэ моделиг бол одоо Vitalik тэр үүтэ хийдэг хүмүүс аягүй шинжлэг. За Vitalik бол гэж хэлжсэн 21 оны 8 сард бол stock to flow моделийн дагуу нэг шиг биткойн 100 мянган доллар хүрсэн байх хэвээрсэн. Гэхдээ тухайн үед бол 44 мянган доллар байсан. Тэгээд ингэснээр хуурамч итгэл гэдэг зүйлийг хүмүүст өгөөд байна гэд. За ихтэй манай хүмүүс бол ер нь бол хэдийгэн зүйлтэй хэд удаа биткойны үнийг онцтой таамагласан гэдэг бас хүмүүс сайн мэддэг. За тэгээд хэлж байгаа зүйл нь бол түүхийг хэрвээ харах юм бол за одоо бол биткойн дээр 10 сарын турш тийм амиг хүчтэй фом орж ирнэ. Хүмүүс бүрий маш ихээр сонирхож худалдан авалт болтыг юу ч хамаагүй авдаг үе эхэлнэ. За тэгээд бас дундуур нь үе 30% онлтууд бол орж ирнэ. Эхний түүхэн дээр болсон зүйл яг тавтай дүүжсэндээ төстэй зүйл болно гэж үзэх юм бол 10 сарын турш фом үржилэн бас 30% онлтууд гэдэг зүйл орж ирнэ гэдэг зүйлийг хэлсэн байна. За ингэснээр бас альбисор биткойны bull run эхэлсэн ингэж 60k гэж таах үед бас хэлсэн байна. Бас нөө эхний трейдерийн бас хуучны вебинарыг үзэхээр бас яг биткойн өсөлтийг ингээд гаргаж ирж байгаад яг өсөлттэй үедээ хэд орчим хувь ундаг үед энэ тамгалцсан хамаасахгүй. Тэгээд тэн дээр бол яг адилхан бас нэг 20-30% болт бол крипто төр ерөөс ингийн үсэгдэл шиг ундаг аа. Тэгэхээр энэ дөр бол ерөөхдөө крипто бол 20-30% өссөн ч гэсэн буцаад ирэхэд бол дэш өсөлттэй үлгэн өргөсөх маяг хаа хандлагатай байдаг. Тэгээд өөрөх нь яриагаар болохоор дэш өсөлттэй үлгэн correction үлгэн дөр бол 20-30% унцдаг. Буцаад юм бас үлгэн дөр нэлээд өчтэй өсөд тийм байх гэсэн нэг таамаг гарч ирсэн вебинар байд юм билээ. Тэрийг үзсэн YouTube-с ухад үзүүлсэн нэлийн том сургалт маяг юм болох уу гэж бодож байна. За тэгээд бас би юу уншсан гэдэг юм гэж боддог. Аа тийм. За адилхан санаа бодлоо бас шинжилж нэр байна. За K33 research гэдэг энэ газрын senior analyst-ийн үзэн зүгээс бол одоо үгээс утгагүй хаалга мөглөх гэж байгаа. За тэгээд хаалгангийн үер бол үнэ нэгсвэртэй өсөж өсөд ч юм уу байдаггүй. А гихтээ хаалгангаас 150-аас 400 хоногийн дараа бол одоо энэ нөгөө нэг зарья гэсэн тэр нөгөө нэг одоо захиалгууд бол огцсон буурдаг.
цахилгаан зарыг гэсэн цахилгаан үүсгэж огцсон бодлоо ирэхлээр криптод бас таатан төсөл үүсдэгээ. Ер нь яг хаалган гээ юу өөрөө бас зам тохиолдолд оролт ихэд гоё мөчүүд болж ижээ гэдэг зүйлийг бас ярьсан байна. За гэхдээ энэ нь бол яг баталгаа гэсэн үг бол биш. Хүний шинжилж ил үзэл бодлоо шүү дээ. За тэгээд Bitfinex-ийн аналистийн бас нэг таамаг бас очж ирсэн байна. 2024 оны 4-р үеэрэд биткойн 100-аас 120 мянган доллар болно гэдэг. За энэ бол ихтэй бид нар шин зүйл биш. 21 онд ч гэсэн юм яВДг гэсэн 100, 200, 500 сая доллар гэх тээ. Тэгэхээр бас ер нь бол яг энэ крипто зах зээлийн үеэр бол ийм таамаг амар хүчтэй яВДг бас крипто мэддэг хүмүүсийн тоос маш их өсдөг тээ. А тэглээгээд яг энэ хүмүүс бүгд ирээ крипто мэдчихэе гэсэн үг биш. Та өөрийнхөө судалгаа тодорхой хэмжээнд заавал өөрөө их шаардлагатай. Ер нь та өөртөө ч ихтэй хэрэггүй. Тийм бид хоёр тоос бидний ихтэй шаардлагагүй. Хинт ч бүгд. Тэс шанс нэг асууд сонсоор чинь зүгээр таамаг хинт ч ямарч хариулахгүй гэдэг. Зүгээр дотроо бодол чинь юу вэ? Ер нь энэ онд дуусахад биткойн 100 мянгаыг давах болов. Аа, мэдэхгүй шүү дээ. Юу ч асуу дэше тааш гэж бодвол. Аа, эсвэл мэдэхгүй. Тэндээ мэдэхгүй л би бол мэдэхгүй л тий. Ямар ч байсан энэ хооронд харин юу их вэ гэдгийг мэдчихэв. Юу их вэ гэдэг тэгэхээр AirDrop-ын төслүүдийг бол аюу сан хөөцөлтөн. За, тэгээд яг өнгөрсөн 2-3 жилийн туршид явцсан зөндө олон төслүүд яг энэ буулрааны үеэр дебют ээ тий. Тэгж бас AirDrop-о хөөгд явж байхад бас ашигтал багтаагаар тодорхой хэмжээний ашиг олох боломж байдаг. За тэгээ арилжаа хийя гэдэг яг энэ үеэр одоо ямар coin авах вэ гэдэг тийм асуулт яг өвчтэй явдаг. Яг буул руу нэхэлсэн үед бол ямар ч coin, ямар ч хамаагүй шлэх нь өсөж байдаг. За тэгээ тэрийг олж чаддаг хүмүүс бас айгүй цөөхөн байдаг шүү. За одоо тэгэл жишээ хэд энэ meme coin ч тийм. Хинч мэдгүй яагаад ч өсөд байгаа тэр шүтгэл битчих. Томиг заринда шүтгэрэгдэг. За ингээд technical analysis болон лоо шүүд орцгоо. За сайн байцгаана уу. За ерөөхдөө хэлээ биткойн дээр хэлэлцүүлэхүү. Яриа явчих. За ерөөхдөө мэдэн дээр маш их мэдээ ярьсан учраас арай урт болох гээд байна. Тэгэхээр дээр цомхон яриад явчих гэж бодчихно. За биткойн дээр ямар ч сайн 7 хоногт all time high гэдэг төвшинг л хийлээ. За 69434 гэсэн ханшин дээр. За ханш хүрээд за тэрнээс доош бол маш хүчтэй уналтын хөдөлгөөн орж ирсэн. За энийг ерөөхдөө юу гэж харж байгаа вэ гэхээр за ерөөхдөө том том institution бол аим BlackRock, за Fidelity, за Vanek ч юм уу те томоохон дага төвчнөрөө ерөөдөл үргэж авсаар байгаа. За авсаар байгаа мэдээллийг бол үргэлж бид харж байгаа. За энэ дээр ихэд бол хин 69,000 дээр зарсан бэ гэдэг асуултын хариулт бол мэдээж яг ихэнхдээ бол мэдээж трейдерүүд бол зарсан болов гэсэн миний бодол байгаа. За яагаад 69,000 дээр зарсан бэ гэдэг нь бол ойлгомжтой. All time high. За эндээс мэдээж маш их хэмжээний sell цахилгаан орж ирнэ гэсэн таамагтай хүмүүс байс учраас эндээс үл нэрэж заралтын хөдөлгөөн боёо эндээс орсон ашигыг бол за энэ айс бол нилээх аваад гарсан байна гэсэн ойлголтыг бол ханш өгч дээ. За ингээ харах юм бол мэдээж энэ доош унсан. За энд уналтан дээр төрөө хилээдсэнчлэн хинд ашигтай байх хэр нөө BlackRock ашигтай, Fidelity ашигтай, Vanek ашигтай, за Michael Saylor ашигтай болж хэлж дээ. Яагаад гэвэл 69,000 биткойн авсан хүмүүс маань ханш бол ергээд хангалцахгүй бодлож авч байгаа гэдэг нь ойлгох хэрэгтэй. Тэгэхээр 69,000 дээр зарцсан доош унлаа гэхэд 59,000 дээр худалдаж аваад ергээд бол нэлээ ашиг аваад байгаа гэж бодож байна. Тэгэхээр ергээд бол эндээс бол маш их хэмжээний volume орж ирсэн учраас буцаагаад ингэж ханшууд нэлээд дэше татсан. За ингэхэд бол trade route ч гэсэн ингэхэд бол 69,000-аас энэ авд судалдаж авч чадтаг харамсч ирсэн юмсан буцаад энэ авд ирэхт нь бол маш хүчтэй. Buy захиалгыг аваад дэше өсөлтөө л гараад ирцээ. За тэгэхээр одоо юу болж байна вэ гэхээр за миний хувьд бол нэг иймэрхүү таа гаргацсан ингэхэд 7 он жамж чад. За хань шиг ингэдэс ингэхэд бол ийм triangle pattern дахиад үүсэж шүү гэдэг мессежийг бол за Twitter, Telegram, за Instagram гэдэг бүхий сошиал хуудасаар өгсөн. За ихэд яг энэ үйл яг энэ гарсан одоо түүх маань дахиад яг дэшигээс стерсэн. За стерлтэн дээр нэмж үеж чадсан бол мэдээж тодорхой хэмжээнд ашиг хүртсэн баг гэж найдаж байна. За миний хувьд яаж там үсэн бэ гэхээр за мэдээж дэшээс стерсэн. Стерсэн. За ихэд энэ дээр бол pull back хөдөлгөөн орж ирээгүй. За тэгтээ нэлээд том triangle pattern маань дэшээс стерсэн. Буцаад ихэд л энэ хавааса pull back буюу чичгэн bull shift-тай нүсээ дэж хөсөх болов гэсэн боловч за энэ дэр төдийлөн pull back хөдөлгөж чаддаг багахан зэргийн correction орж ирээд дэж өсцөн. За өсөж 69,000 хүрээд тэрнээсээ доош уналтын үйл орж ирээд за нэг удаа тест гэн чицээ юм да ерхэт бол нэлээд том sell захиалга орж ирээд fake out гэдэг чинь нэлээ хэцүү харагч байгаа юм шиг ингээд стер буцаад ишээ гараад ирцэн маа харж байна те. За одоо харин эндээс 15 минут нэр ингээд харах юм бол за нэлээд дайггүй доошсох магадлалтай паттерн ингээд паттерний шал таа зэрэг нэлээд сайн шалгасан байдалтай байна. За B
Би энд бол сэрүүл тавьсан байгаа. За яагаад сэрүүл тавьсан байгаа? За магадгүй доошо стрэйт. Энэ доо маа доошо өвдөөд. За дахиад жижигхан бэрштэй нүсэх юм бол доошогоо нэг энэ хүртэл унах боломжтой болох шаардлага. За энийг ерөнхийдөө томоор нь лад битэрний нөхцөл үүссэн тохиолдол нь ерөөдөө шорт арилжааг нь нээх гэж бодож байгаа. За лонг арилжааг бол мэдээж барьсаар байгаа да. Гэхдээ лонг арилжааг бариад хахад асуудал үүсэж байгаа юм. Миний өдрийн ерөнхийдөө swap-ны мөнгө гэх юм уу? Тэр маань ерөнхийдөө нэлээ яваад байгаа. Дээр нөө Binance маань удаан арилжааг ерөнхийдөө яг миний марж гасаад байгаа учраас хан ширгээдээ дээш явах гэсэн миний олж байгаа ашиг нэлээ багасаад байгаа учраас би бас хит удаан бас swing барих хэрэг байна уу гэж бас бодоод лээ. Гэхдээ ямар хуу менежмент хийе гэж бодож байгаа вэ гэхээр за ханш одоо бол за эндээс лонг орсон байгаа гэж бодохоор явсан. За ерхэд бол break even stop loss-ыг бол энд тавьж өгөөд за магадгүй энд ирэхэд нь дахиад нэг жоохон маржинга нэмээд дэшиг орох ерхэд бол нөхцөл бүрдүүл орно гэсэн бодолтой. За бусдаараа ерхэд бол нэг 63400 орчим руу нэмэх break even тавиад эслэх хаачих бүрэн боломжтой харагдаад байгаа. За тэгтээ мэдээж ерхэд бол одоо бол uptrendтэй байгаа учраас за ихэд одоо бол нэг хахтар уналтын үдгэн бол харахгүй байгаа. За тэгтээ мэдээж хэдүүлээ олон 7 хоногийн турш ярьж байгаа. Ерхэд бол нэг correction хөдөлгөөн оруулж ирмээр байна гэдэг таамаглан дээр бол still байсаар байгаа. За одоо л эндээс харж байна. Тэгтээ юм дээр хэдүүлээ ерхэд бол урдны импульс хөдөлгөөн явцсан байна. Одоо л урдны импульс хөдөлгөөнийхөө дараа нэг иймэрхүү хэмжээний correction орж ирээд эндээс өсөлтөлийн үргэлжлэлтийн байна гэсэн боловч ерхэд бол хаашаа ерхэд зогсох шинжүүд нэлээ айхтар hype та байна. Тэгээд ерхэд бол одоо тэ план B-ийн ярьж байгаагаарч тэр дахиад ерхэд бол 10 сарын турш иймэрхүү FOMO маягийн байдалтай байна гэх юм бол ерхэд бол иймэрхүү correction-ыг бид нар төдийлөн томоохон цагаар бол том сайхан correction-ыг харахаарг бол мэдээнэттэй байх шиг байна. Тэгэхээр ерхэд бол мэдээж хаашаа тэр шигтэй өсөөд байхгүй. Яг зарим Twitter дээр байдаг за зарим инфлюенсерүүд бол энэ уналтыг бол бидний нөгөө яриад байгаа correction чинь болчлоо шүү дээ. Одоо л ингэ өснө гэсэн таамагтай байгаа юм байна. Гэхдээ миний хувьд бол яг иймэрхүү correction итгэмээргүй. Яг ихдээ ядаж нэг баг зэргийн за нэг батарей нүсээд за дээрээ нэг 3 удаагийн шалгалттай доороо нэг 3 удаа шалгацсан байвал дажгүй correction орчлоо гэж үзээд за магадгүй дахиад ийшээг long арилж чанар бодол бол байна. За USDT dominance үед доошоос унсаар байгаа. За эндээс бас л correction хөдөлгөөлж байгаа да. Багцрын correction орж ирлээ. Унах хэрэгтэй. За ихэд бол энэ чиглэл доошогоо паттерна доошоос төрцөн. Паттерн ихсэн цэвэрлээ унах юм бол бас магадгүй нилээдгүй хугацааг зарцуулах байх. За тэгэхээр эндээж уналтанд маань юу хэрэгтэй вэ гэхээр correction хөдөлгөөл хэрэгтэй. За одоо ингээд Schmidt trade-ийн заадрахсан юм бүзүүлгээ нэг татаад ингээд зөв юм бол нэг юм сикл маань сайкл ингээ яваад дууссан байна гэж болож байна те. За одоо ингээ гэж шинаар. За эндээс энэ үнц хөдөлгөөн байж те. Тэгэхээр дараагийн үнц хөдөлгөөн маань энд орж ирсэн байна. Тэгэхээр энэ бол ерөөд бол ингээ нэг юм сайкл яваад дууссан байна гэж Шмитредер бол заадаг байсан. За эндээс нэг иймэрхүү correction хөдөлгөөн орж ирдэг. За тэгэхээр одоо ингээ харахаар энийг хэдүүлээ импульс хөдөлгөөн correction хөдөлгөөн импульс хөдөлгөөн. Тэгэхээр одоо яг миний хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр энэ correction-ыг авчирмаар байна. Тэгээд дахиад энэ уналтыг авмаар. За тэгэх юм бол юу болох вэ гэхээр энд орж ирсэн импульс хөдөлгөөн маань за тодорхой хэмжээний correction орж ирлээ. Дахиад импульс хөдөлгөөн. За тэр маань өөрөө биткойн арах юм бол за эндээс хачаасан импульс хөдөлгөөн дахиад энд орж ирээд ихэд бол энэ ингээд хандсан байна. Тэгэхээр импульс correction импульс дахиад нэг иймэрхүү маягийн за range маягтай нэг иймэрхүү correction хөдөлгөөн үлээгээд за дахиад дараагийн cycle маань явна гэх юм бол за магадгүй энэ чинь ингээд 90,000 хүртэл өсөх боломжтой. За мэдээж энэ бол маш урт хугацааны үйл явдал болно л да. За дунджаар нэг иймэрхүү correction орчих юм бол
нэг 60-70 өдрийн correction бид нар хэрэгтэй. За дахиад нэг ийм их юм бас өглөө дахиад үзье гэвэл дахиад нэг 60 хоног хэрэгтэй гэдэг юм да. Энд дээр ингээ харах юм бол нийт 2 сарын хугацаанд нэлээдгүй том хөдөлгөөнүүдийг хүлээж ийна гэж ойлгож болно. За мэдээж long арилж одоо байгаа учраас хааш нэг correction манд баг ороод дээш явах тусмаа мэдээж long арилж одоо spot-ор хөдөлж авсан хөрөнгө оруулсан хүмүүс бол мэдээж шууд ашигтай учраас айдас талтай давалттай байх болов. За дээр нь ихэд одоо ингээд хэлээ. Харуул. За биткойн урд нь 69,000 хүрэхэд бол мэдээж маш их олны анхааралд байсан. За одоо харин яг 69,000 сая хүрэхэд бол төдийлөн бас айхтар бүх хүмүүсийн анхааралд ороод байсангүй. Ингээд бол нэлээд хайп багтай, BlackRock буюу том тоглогч нар бол нэлээд ашигтай байгаа болов гэж таамаглаж байна. За ингээд харах юм бол бас хөрөнгийн зах зээлийн нийтээр нь зүгээр дүгнвэл бүгд төсөлттэй байгаа нь жоох миний айцыг үрээд байгаа. За голд дээр нэг иймэрхүү таам гаргасан. Эндээс доош нь шалгаад дэшиг өсөлтөөр орж ирэх болов гэсэн. За энд байсан bearish дээр маань, за баг цагийн bearish дээр маань доош өсөхгүйгээр за том цагийнхаа pattern маань ерөөсөө төсөлттэй дэшиг straight явцгаа. За энийг бол эндээс нь buy ажиллаж байгаа гэж таамагласан болов уу? Доош ирээг уучаас нөхцөл бүртээгвээ. За ингээд дэш стертсэн. За альтбан бас all time high гэж явж байгаа. Бас all time high, биткойн all time high, S&P 500 all time high. За ингээд харах юм бол маш их хэмжээний мөнгө бүх зүйл рүү орж байна. Тэгээ бүх зүйл all time high хийгээд байгаа. Өөрөө маш том bubble үүсчихэж магадгүй. За тэгэхээр нэг болгоомжтой байгаа зүйл маань энэ их мөнгө урсгал нэг өдөр гарах юм бол нийт том уналтын үйл хөдлөлт орж магадгүй гэсэн таамагтай бол байна. За тэгтээ бас биткойн дээр спот ETF маань гарснаас хойш за нэг 100 орчим хувийн өсөлт үзүүлсэн гэж тооцвол за мэдээж голд бол хүмүүс мэдж байгаа. За тэгтээ цахим малтыг бол биткойн гэж ярьдаг. Тэгэхээр цахим малт маань биткойн маань спот ETF гаргаснаас хойш за яг урдны голд ч өсөлтийн үйл хөдлөлт үзүүлнэ гэх юм бол 500 орчим хувийн өсөлтөөнийг бол gold мөн ETF гарснаас хойш ерөөдөө бол төдийлөн унаагүй дандаа өсөлтөөнтэй байсан. За одоо энэ дээр биткойны гаргаад үзье. За ингэж харахгүй байна. За gold бол ерөнхийдөө бол ETF батлагдсан цагаас хойш за тогтмол өссөн. За ETF мэдээ за ерөнхийдөө бол за энэ хавьд ерөнхийдөө батлагдлаа гэж гарсан байлаа гэвэл за мэдээж түүнээс хойш мэдээж тасралтгүй бас мөн өссөөр байгаа. Тэгэхээр gold-ыг харъвал бас л хэдэн том цагаар нь хараад байгаа хэдий ч гэсэн gold төр төдийл нөгөө нэг томоохон correction хөдөлгөөн бол бас нэг орж ирээгүй. Өсөлт хөдөлгөөн өсөөд за энд л жижигхэн correction хөдөлгөөн орж ирсэн байна. Тэгээ өссөн дахиад correction хөдөлгөөн орж ирсэн. Түүнээс тасралт өсчээ. За яг шууд энэ хоёрыг ингэж харьцуулаад за энд ID батлагдсан ингэж үсэм чинь дахиад мэдээж биткойн шигс эндээс нилээд өвчтэй өсөд байх юм аа гэсэн. Шууд өнгөлтийг хийхэд өрөөсөлч гэсэн ерөнхийдөө ETF мэдээ ETF volume болно. Иймэрхүү байдал урт хугацаанд хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс ашигтай байдаг учраас биткойн дээр шигс нилээд урт хугацааны хөрөнгө оруулалтыг хүмүүс хийж эхэлж байгаа болов уу гэсэн таамагтай байгаа учраас бас биткойныг нэг хахтар short хий гэсэн бодлол одоогор бол нэг алга байна. За ойрын хугацаанд харж байгаа арилжааны ID юу байна гэж асуух юм бол за ийм энэ батарь байна да. Энэ батарьыг харна. За ингээ арай за эндээс л ч ихдээ дахиад яг доотын trend line-аас support аваад ийшээ жоохон өсөж байна. За эхний харах цэг бол энд. За энэ батарь нь бол яг 100% доошо стэрнэх зайлгалт бол байхгүй мэдээж буцаад ийшээ стэрч магадгүй. За дэш стэрлэн дээр харж байгаа юм бол дэш стрэт базрын pullback хөлөө орших юм бол дэш long арилж анх сорох жижиг хөөрх нөхцөл бүрдэнэ. За харин эндээсээ price action үзүүлж чад доош унаад энд орж ирээд add pattern нүсэх юм уу эсвэл доош стрэт pullback хөлөө орших юм бол short арилж анх орох нөхцөл бүрдэх юм байна. За ингээ ерхэд бол арилжааны таамаг бол ийм байна. Тэгээ та бүхэн ч гэсаг өөрсдөө арилжааны шинжилгээтэй харж агаад заавал энэ миний өгс ID-г ашигладаг шаардлагагүй мэдээж өөрөө шинжилгээ хийгээд ийм байна тийм байна. Миний бас буруу хадамжтай учраас өөрөө эрсдлээд агаад арилжаагаа хийгээрэй. За ингээ бүгдэнд нь арилжааны амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.